За, засгийн газраас гаргасан Окей, би чи Төрийн өмчит компаниудад бүтээр хариуцсан менежерүүдийг томилоход төсөл дээр ямар нэг зардал ирэхгүй гэдгийг сангийн сайд. За, энэ бүтээмж хариуцсан менежерүүд гэж юу хэлээд байна вэ? Өнөөдөр гарч ирж байгаа. Бүгд энэ ороноос Ардчилсан нам, хүн нам, ардын нам гэдэг ийм хүмүүс өнөөдөр штэ энийг тоглоё. Ийм албан тушаалуудыг бий болгож Одоо тоглолцоод өөр тоглоом тоглоно гэж яах вэ? Үр бүтээлтэй байх уу үгүй юу гэдэг асуудал дээр яг одоогийн байдлаар бол үр дүн хэлэхэд арай эрт байна гэж. Дөнгөж Би угаас YouTube их туршлагагүй мөө. Тэгээ одоо бүгдээрээ Тэгэл нэг байнга юмас нөлөө хийдэг. За, дээр Play хийдэг. Энэ яг Тэгээ нөгөө үр дүн Надаас өөр хэн ч тоглодоггүй шүү дээ. Үгүй байна уу? What the 11 13 хүн тоглолттой. Сигма царай, Сигма царай, Сигма царай авах уу? Супер царай. Ой, ёо. Энэ хоёр зүгээр энэ доор унаад өгчдөг шүү. Оо, яадаг вэ сүүш? Би юм харах уу, guys? Эндээс бол төсвөөс одоо ямар даруй юу байхгүй шүү гэдэг зүйлийг хэлээ. Guys, FPS тоглох уу? FPS. FPS. Okay, FPS. Okay. Ой, Арсенал шүү дээ. Оо. Оо, Арсенал манийгаа уучлаарай. Дараагийн бичлэг дээр чамайг оруулъя за юу. FIFA. Нэр FIFA юм guys. FPS биш байсан юм уу одоо? No, it's not Arsenal. No, it's not Arsenal. Йоо, юу гэж бичсэн юм бэ? Миний үгийг ойлгохгүй. Яа. Компьютер ингээ нөгөө Яа, компьютер хийсэн бол бүр лаана. Тэгснэ тик. Аа, тех хэрэгтэй хамгийн азгүй нь би тех. Яагаад гэвэл өнөөдөр тоглодог азгүй өдөр. Оо, шээ нэг ч хүн алж чадсан гэж бодлоо. Йоо, азгүй угаасаа 5 0 болчихсон. Хамгийн азгүй 5. Буудаа тэгэхэд оногддоггүй бацаанд байж. За, алж ивэл яах вэ? Нээрээ буудаад байхад оногддоггүй пацан би гээд нэг гай хэлээд яах вэ? Йоо. Алсан нэг хэдэн хүн алсан гэсэн чинь нэг алсан дээр нь зүгээр нэг хоёр тавыг үрцэх нь хоёр, тавыг үрцэх нь хоёр тэнцүү 10. Тэрийг чи хоёр тав дээр ингээ дахиад тавыг нэмэхийг ярьж байгаа байхгүй юу? Хичээ. Бичин гэж нэртэйсэн үү? Хүүсээ буудаад тэгэхэд оногдохгүй байстай чи өө нэг юм шидээд байх юм, нэг араас ногоон юм шот шот шот. Nice shot, nice shot. Ингээ хүн хамаг. Тэр нэг хүн bodyguard авъя гэсэн байхгүй юу. Ингээ Брук тоглож байсан байхгүй. Тэгээ нэг хүн bodyguard авъя гэсэн байхгүй. Тэгээ би bodyguard болсон байхгүй. Тэгсэн чинь бүр цагт нь юугаа өгдөг шүү дээ. Цагт нь цалингаа өгч чаддаггүй шүү дээ. Яагаад гэвэл тэр guy poop болохоор poor шүү дээ. Хөөрхий юм. Хөөрхий юм чи юу ах вэ? Хөөрхий guy. Яа, тэр зүгээр Оо, ёо, ёо, үхэж болохгүй шүү. Ганц Ёо, ядгүй шүү. Яагаад надад үхдэг ш. Арсенал тоглох. Мэн Арсенал тоглодог тоглож үзээгүй зөө. Зүгээр Арсенал гэдгийг мэднэ. Яа, арай ш. Нөхцөл байдал бол яригдаж явж байгаа. Арай ш бүр. Яа, нэг алсан хүнээ тэр хүнд алуурдаг ертөнц байдаг. Хаанаас вэ юу? Ой, хаанаас өөр цаана. Йоо, би бүр ичээч. За, энэ бол Оросын холбооны улсаас Риана буюу Оросын холбооны улсаас Монгол улсаар дамнуулаад Okay, парк. Парк явъя, guys. Байгалийн хоол. Yeah, парк явъя. Yeah, парк явъя. Яа. Yes. Yes, ингээл зүгээр. Ингээл зам тий ямар урд ямар муухай урд юм бэ? Бараг Stand Off 2 дээр чинь нөгөө нэг хүн алсан байхгүй юу? Тэгсэн чинь нөгөө байлдах цаг нь болоогүй шүү дээ. Тэгээ яах гэж хүн алсан. Бараг хүн алсандаа бараг гэмшсэн шүү дээ. Яах гэж хүн үхлээ байлдаж байгаа хүн алчваа гэл. Яах гэж хүн цаг нь болоогүй хүн алсан даа гэж. Бараг уйлсан. Яагаад гэвэл Бацаана бацаа үхсэн. Би өөрөө бацаа. Яа. Я, өөс бацаа бүр нуугсан. Яа. Уучлаарай аниа жаажа. Энэ аниа байна уу? Хотел байна. Уучлаарай аниа жаажа. Үхлээ. Уучлаарай анаа жажа. Уучлаарай анаа жажа. Уучлаарай анаа жажа. Уучлаарай. Йоо. Ганц хүн төрөнгүүт нь зүгээр өөрөө үхчихдэг шин. Зүгээр ганц. Оо. Мэ. Йоо. Улсын урд Монгол Ням. дэмжсэн байна. За, ингээд Би бараг Роналдо гэсэн үг шин. Энэ тойрог бол хийхдээ явах нэ. За. Үхсэн шүү дээ. Үхсэн бол үхснээр юм ёо. Угаасаа л үхсэн бол үхснээр. Үхүү байх юм. Үүс үхсэн бол үхснээр гэдэг үг мэдэхгүй би үхсэн байгаа юм биш үү? Үсээ яа. Цохийцоод яах вэ юм бэ? Цохийцоод одоо хажууд нь явж байгаа чинь намайг бууцлах хажууд нь явж байвал энэ цохийцоод одоо хаашаа хараад байгаа юм? Эд нар яаж хак болсон юм? Эд нар яаж хакт болсон юм бэ, guys? Минийхэн хуучин хак хакийг мэн зүгээр хууль бус үг яатсан. Яагаад гэвэл I will hack гэдэг үг хэрэглэсэн. Тэгэнгүүт тэр цаанаа лог аут хийдэг.. Log out хийгээд тэгэл дахиад шинэ аккаунт. Одоо миний найз охин юу хийж байгаа л та. Roblox дээр үерхдэг найз охин маань одоо яаж байгаа л та. Тэр нь бүр харваас гадаад дээр яа. Аа, ганц оногдоолоо, guys. Ян яа, ийм суг баа. Яа, ийм суг баа тэ. Гэтэл улс нь Яа, 6. Йоо, тэгснээ зүгээр ганцхан юм алдсан. Хүүс үсрээ тэнэг юм шиг үсэрч чадахгүй бэнд чинь. Өө бэнд минь ингээл маа. Йоо, За, энийг одоо 100 олон дуусна гэсэн үг. Энэ мөнгө зоол гэж бичлэг дуусна гэсэн үг дээ, guys. За, одоо 40-ыг олноо. Хүү. Йоо, Thanos ending. What the Okay, Энди, Энди, гүйж, Энди. Yes! Энди надтай friend болчихлоо ёо. Ёо, бурхан, баярлалаа. Э, бурхан. Энди найзаа алцдаг ш. Алдсан уу яасан уу? Би ч. Хэрвээ тэгэх юм бол одоо 5% 7 он тоглож байгаа юм аашаа. Одоо алслагдмал хөдөө орногт байгаа иргэдэд энийг нь 3%, 1% болгох. Болцсонтой ш. Суманд амьдарч байгаа. Andy left the game, bro. What the яа юм бэ гэдгийг бас хэлж байгаа байлээ. За, готорын өвчний нөхөн төлбөрийн төгрөг бол 315 сая төгрөгийг багасгах энэ онд бол 70 70. Yo, shit, bro. What the fuck? What the fuck? Йоо, тэрэн дээр хакер шиг нисээд ир. Харсан уу? Үгүй юм чи зогсоодтай явах чи. Үгүй яасан нөгөө юу нэг үржих нэг үржихтэй адилхан гай юу? Гай. Энэ яасан нэг үржих нэг үржихтэй адилхан гай юу? Уучлаарай анаа жажа, тэр намайг битгий алаарай жажа. Уучлаарай анаа жажа, тэгээ намайг битгий алаарай ажа жажа. Мөнгө цэлмэг авах гэж. Болно шүү дээ. Оо 110 болоо. Ингээл бичлэг дууслаа. Bye.